За, энэ чи одоо ямар янз дэлгүүр вэ? Бид нар бүгдийг сүнөө. Энэ сүнс хүмүүс болоо зүгээр муу ойрлоо зүгээр. Ийм муухай баяр маяр тэмдэглээ. Одоо болиул таар. За юу. Энэ баярыг одоо цуцлуулна. Гэхдээ энэ ямар гоё маскнууд вэ, тийм ээ? Энэ маскнуудаас нэг 10 10-ыг бүгдийг далдагч манай жолооч орж ирж авна. Хадам ээжийг айлгаж байвал болохоор маскнууд юм шүү дээ. Танайх чи нөгөө нэг хаан уул дээр нэг салбартай, ард кино театрт нэг салбартай байдаг шүү дээ, тий? Хулгай хийх хүсэлтэй асуудал гасгаж тоохгүй. Тэгээ нөгөө нэг 10 дугаар хорооллын салбар чинь хэд хүртэл ажилладаг билээ? Нөгөө нэг Store Pay байд юм уу? Дараад нь тухтаа орж ирсэн хүүхдүүдтэйгээ орж ирээд. Танай дэлгүүр чинь юм камер мамер. Оо. За ах нь зүгээр энэ камертай байснаас мэдсэнгүй ахаа, за уучлаарай. Ах нь нөгөө нэг сурсан гин зүгээр ингээ яачлаа. За, ингээ тавьчих. Хал балгүй шүү лээ. Сайхан дэлгүүрээ сайхан үзлээ. Тий. За, амжилт хүсье. Амжилт, амжилт. Хүүгээ нэг шагнаа. Энийг юу авмаар вэ? Авах тоглоомоо би сонгоцоо. Миний хүү чи онц сурсан юм чи. Ам хүссэн юм авч өгнө. Би энийг авна. Наа чи одоо юу муухай баг вэ? Яах ч байгаа миний хүү юм юмар. Сургуулийнхан бүгдээрээ ингээд гоё дүр хувираад тэгээ ингээд юм халиуны үйлчлэг хийж байгаа байхгүй юу? Ямар аймшиг юмнууд вэ энэ чи одоо юм. Йоо наа чи одоо юу юм бэ? Энэ бүр бас миний дуртай. Юу яриад байгаа юм? Тэр наад муухай сүнсний муу яриан баяр чи хамаагүй мэдөө. Өөр гоё тоглоом ав. Энэ чи дэлхийн бүх хүүхдүүд баярладаг юм гоё хүүхдийн баяр штэ аав. Тэгвэл боль боль боль. Явъя. Явъя. Өөр гоё тоглоом авч өгье. Гуйж гуйж авч өгөө. Аваа. Энийг аваад энэ жил гоё халиун ганц удаа тэмдэглэе хүү аваа. Битгий донгосоод чи. Чи ийм баг чи яах гэж чи? Ийм муу яриа баяр тэмдэглэл чи муу яа дуудах чи аавыгаа хүлэх гэж чи. Явъя чи. Би чамайг үнэхээр үгэнд орохгүй байх юм бол би чамайг дахиж дэлгүүр дагуулж явахгүй шүү. Алив явъя. Дэлгүүр дагуулж явахгүй шүү. Гуйж гуйж авч өгөө. За, миний хүү уучлаарай аав. Миний хүү хүссэн юм аав. Аав нас гэрээ гоё чимэглэе за юу. Хоёлаа гэрээ яаж чимэглэх вэ? Гэрээ чимэглэж болох юм аа. Хүүдээ нэг ганц жил халавын тэмдэглэлгүй яах вэ? Хүүтэйгээ хамт. Би Өө наа чи ямар аймар хулуу вэ? Хоёлаа ер нь энэ жил одоо хүүгийнхээ хүслийг биелүүлээд гоё халавны баярыг гоё тэмдэглэж өгье. За юу. Миний хүү одоо хэзээ том болно гэж ийм энэ баяраас аав нь татгалздаг юм үстэй. А би дахиад ганцхан 30 тэхүү тэхүү та зөвшөөрч тэхүү. За, юу юм хэл миний хүү. Та их наядгийн худалдааны төв мэдэх үү? Тэрэн дээр нэг 10 дугаар сарын 26-нд 12 цагаас 18 цагийн хооронд бүр халивын косплей шоу болно гэсэн байхгүй юу? Тэгээ бүх хүүхдүүд энэ дээр ингээд дүр хувираад ингээд нэг өдрийг ингээд өнгөрөөнө гэсэн байхгүй юу? Тэгээ би тэр дээр нь энэ Фредди гэдэг тэрнийг ингээд өмсөөд тэгээ очтгоо. За, тий. Тэгээ нөгөө нэг хувирсан хүүхдүүд нь ингээд бөөнөрөө ирээд тэгээд ингээд random dance гээд тэрийг бас бүжиглэнэ гэсэн байхгүй юу? Тэгээ би бас тэрийг давтна. Тэгвэл хоёлаа хамт бүжгээ бэлдье за юу. Баярлалаа. Баярлалаа шүү. За. Явна.